Ая, Алаатай. Тийм бах та. Ээ. Энэ зооны аварга. Ээ. Ээ. Амж үүр мөч очихаар Аа. Аа. Аа! 34 кг жингийн дараагийн барилдаан Шүмгэлтэй дүүргийн төгс отгон цагаан талаас Арслан күлүүбийн бэлгүүт хүүхд талаас бэлэн байгаарай. Аа, үүр. Үүрээч. Дандаа оюун. 30 кг-ийн жинг дараа нь давх барилдаан Хөвсгөл аймгийн Амар Аа, зөв. Даншонхын Амарсайхан хүүхд талаас бэлдээрэй. Аа, барьж. Цагаан барс клубын хол хоёр өрсөлдөгчөөр чихвэрлэл медалийн болзлон билээ. 37 кг-ийн жингийн алтан медалийн төлөөх барилдаан. Ээ. Татаараа гараа татаа тат. 38 кг-ийн жингийн барилдаан үргэлжилнэ. Хангард спорт клубын Хөсөл од цагаан талаас Хангард спорт клубын од хоёр хөх талаас бэлдээрэй. Тэгээ төлөө тавьж байсан шүү дээ. Тэгэнгүүтээ шууд идчихвэл. 27 кг-ийн жин тэргүүн хүчтэн клубын Аа, өөрөөс аваргын алтан медалийн болзлон билээ. 34 кг жингийн дараагийн барилдаан Модон Бокс клубын од элэг цагаан талаас Аа! Дөрвөлжины Ирмэн хөх талаас бэлэн байгаарай. За, 38 кг хан гардын хоёр тамирчин гараарай. Хөсөл од цагаан талаас од хоёр хөх талаас гараарай. Хүчтэй, миний охин хүчтэй. Аа! Од хоёр мөн үү? Улаан бүсээ бүслээрэй. За амсаа. Дөрвөлжины Ирмэн 34 кг. 38 кг-ийн жинд дараа нь гүрвэд орж дэвжээний Цэрэн тогтох цагаан талаас Үлэмж шамст клубын мөрөн хөх талаас бэлдэж байна. Аа, аваа. На энийг барь. Зүгээр, зүгээр, миний охин. Таадаг. Таадаг. 30 кг-ийн жинд дараа нь дах барилдаанд Хөвсгөл аймгийн Амар мэд цагаан талаас Даншонхын Амарсайхан хөх талаас бэлдээрэй. 34 кг жингийн дараагийн барилдаан Бүхэлдэх дэвжээний Мандах наран цагаан талаас. Хайр тамир клубын 5-2 хүүхдүүдээс бэлэн байж байгаа.